Таны санхүүгийн боловсролд Голомт банк. Үнийн хөөс. Үйл хөдлөх хөрөнгийн үн эдийн засгийн үндсэн зарчмын дагуу тайлбарлах боломжгүй хурдтайгаар өсөхөд эдийн засагт хөөс бий болдог. Түүхэн дэх алдартай хөөснүүдийн нэг нь алтан цулын солиорл юм. 17 дугаар зуунд Голландд алтан цул цэцгийн үн урд өмнө сонсогдож байгаагүй түвшинд хүрсэн. 100 жилийн дараа Их Британд хөөс бий болсон бөгөөд үүнийг өмнөд тэнгисийн хөөс гэж нэрлэдэг. Энд парламентын гишүүд, хааны нууц хамрагууд зэрэг нийгмийн олон давхаргаас оролцсон дамчид өмнөд тэнгис худалдааны компанийн хувь цааны үнийг өсгснөөр сүйрэл хүргэсэн юм. Тэр цагаас хойш олон тохиолдлыг нэрлэж болох бөгөөд үүний нэг болох .com гэгддэг интернет компанийн хувь цааны үнийн хөөс 2000 онд хагарсан. Мөн 2007 онд үйл хөдлөх хөрөнгийн үнийн хөөс хагарснаар саяхан тохиолдсон дэлхийн эдийн засгийн хямрал үүсэх шалтгаан болсон. Эдийн засагчид хоорондоо хөөсийг олон нийтийн бодлогогүй шийдвэр дамжтаас шалтгаалж үүсдэг. Эсвэл үнийн өсөлтийг анзаардаггүй мэдээлэл муутай хэрэглэгчээс болж үүсдэгэ хэмээн марга. Ямар ч шалтгаанаар үүссэн бай. Хөөс удаан оршин тогтнодог бай. Ихэвчлэн хагарахтан савнгийн хөөс шиг пад гэж дуурахгүй. Харин дампуурлыг дагуулдаг. Таны санхүүгийн боловсролд Голомт банк.